Засгийн газар дээр бямц цогт гишүүн нарын санаачилсан тогтоолын төслийг хилцээд дэмжих боломжгүй байна гэсэн юм хариу өгсөн юм а. Тэгм учраас бас засгийн газрын байр суурийг илэрхийлж бас хэлхэн зөөтэй байхгүй ч болооч. Хоёр үндслээр дэмжих боломжгүй байна гэж үздэг. Нэгдүгээр асуудал нь хууль тогтоомжийн төсөл боловсруулах тэр шаардлага хуулийн хууль зүйн хүрээнд бол нийцээгүй байна гэж нэгдүгээр асуудал. Хоёр дахь асуудал нь улсын хурал хаврын чуулганараа улсын хурлын 40-р тогтоол гаргасан. Энэ 40-р тогтоолоор хоёр чиглэлийн үүргээ засгийн газар тов тодорхой өгсөн. Нэгдүгээр асуудал нь өрхийн мэдээ нийт одоо хүүхдүүдээс өрхийн хүүхдийн мөнгө тэтгэмж авах хэсэг асуудлаар одоо бас тийм судалгаа аваа. Тэгээ судалгааг аваад хүүхдийн мөнгө тэтгэмжийг авах хүсэлтэй гаргаж байгаа хүүхдүүдэд хүүхдийн мөнгө тэтгэмжийг олох асуудлаар олон улсын валютын сантай донор байгууллагуудаа зөвсөлчиж тодорхой саналаа боловсруулж улсын хурлд оруулж ирэх гэсэн нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал нь цаашдаа засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан хүүхэд бүрт хүүхдийн мөнгө тэтгэмжийг олгоно гэсэн энэ зорилтыг хэрэгжүүлж хангаж одоо ажиллахаа гэсэн ийм тодорхой хоёр одоо үүрэг тэр тогтоолоор өгсөн. Одоо улсын хурлын гишүүдийн нэр өгөх гишүүд өргөн барьсан улсын хурлын тогтоолын төсөл яг ийм агуулгатай хоёр одоо заалттай яваа юм. Өмнө нь хэдэн сарын өмнө улсын хурал энэ яг ийм заалттай тогтоол гаргасан учраас дахин ч түүнийг нь давтсан ийм тогтоол гарах шаардлагагүй юм байна. Засгийн газар үзэж энэ хурлын гишүүдийн санаас тогтоолын төслийг дэмжих боломжгүй юм байна гэж үзэж байгаа. Засгийн газар одоо нийт хүүхдүүдийнх нь 80% нь хүүхдийн мөнгө олгож байна. Улсын хэмжээний сая 140 мянган хүүхд бол байна. 80% нь ихлээр 912 мянган хүүхд бол авч байна. Цаашдаа засгийн газар хүүхдийн мөнгөийг хүүхд бүрт олгохын төлөө олон улсын валютын сантайгаа хилцэлийг бол одоо өргөжлүүлж байгаа. Хөрөл Баатарсаа тодорхой зүйлд бас нэмж одоо хэлэх байхаа. Тийм учраас өмнө нэгэнт одоо шийдвэр гарсан шийдвэр хүчин төгөлдөр байгаа учраас түүнтэйгэн утга агуулга адил бүхий, ижил бүхий ийм тогтоол дахин одоо гарах шаардлагагүй юм а гэж. Валютын сангаас өгж байгаа бидэнд өгж байгаа нэг зөвлөмж нь бол нийт хүүхдэд дэмж тав хүн наадхын зорилттой төлөлтөл одоо өгч хэл гэж. Одоо энэ хүсэлт гаргасан хүүхдүүд дөгнө гэх юм бол эн чинь бол нэгдүгээр зорилттой төлөх гэдгээсээ бол хазаачж байгаа юм а. Хоёрдугаар хүсэлт гаргасан хүүхд толгонд өгнө гэх юм бол хэн тантах уу хаана тантах уу гэж мэдэхгүй байгаа нөгөө боломжгүй байгаа айлуудын айл өрхөдний хүүхдүүд нь биш. Хэн тантах уу хаана тантах уу гэж маш сайн одоо мэдж байдаг боломжтой айл хүүхдүүдийн хүүхдүүд нь энэ одоо хүсэлтээ гаргаад энэ одоо хүүхдийн мөнгө төтөмжийг авах энэ хүрээнч гэсэн одоо нэмэгдчих واخа гэсэн юм бас боломж зүйл байгаа юм аа. За нэг хүүхэд хүсэлт гаргасан хүүхдүүдэд олго нэг бол ер нь хүүхдийн тоо бол цаашдаа нэмэгдэх хэмжээг одоо хандлага бол байгаа гэдгийг бол хэлээ. Тийм учраас болов засгийн газар энэ их хурлын доктор гишүүдийн санаачлан доктор төслийг дэмжих боломжгүй гэсэн байр суурь илэрхийлсэн учраас бас хариуцсан сайдын хөдөлсөн засгийн газрын байр суурийг илэрхийлж үг одоо хэлж байгаа маа байлаа.